3 үе дамжин дэвшиж сайжирсан эвэрлэг бүрхөвчийг зүсэж авах болон эвэрлэг бүрхөвчин дээр гадаргуу үүсгэхгүйгээр зөвхөн 2 мм-ийн нарийн бичил зүсэлт хийн аюулгүйгээр харааг засах арга. Smile LASIK нь мэс засал хийсэн өдрөө эдгэн хэвийн амьдралдаа орох боломжтой. Smile хараа засах арга нь эвэрлэг бүрхүүлийг зүсэж авдаггүй учир нарны шил болон нүдний хамгаалалт зүүх шаардлагагүй. LASIK мэс засал нь 3-аас 4 өдрийн дараа нүүр, үс угаах болон хөнгөн нүүр будалт хийх боломжтой. Фитнес зэрэг хөнгөн дасгал хөдөлгөөн маргаашнаас шууд хийх боломжтой. Манай SNB эмнэлэг нь Zeiss компани VisuMax төхөөрөмжийг ашиглан Smile LASIK-ийг хийж байна. Нарийн нэгтрэлтэй фемтосекунд лазер ашиглан ямар ч алдаа зөрүүгүй лазердан зөвхөн 2 мм-ийн бичил зүсэлт хийн LASIK мэс ажилбараас ялгарах онцлог нь эвэрлэгийн гадна бүрхүүлийг огт хүнддэггүй бөгөөд өвдөлт бага, эвэрлэг бүрхөвч сааралдах зэрэг сөрөг нөлөөгүйгээрээ маш хурдан эдгэрнэ. Мөн эвэрлэгийн мэдрэх хэсгийг хүнддэггүй учир хуурайшилт байхгүй. Эвэрлэгийн жинхэнэ эсийг салгаж авна. Хангалттай эвэрлэгийг хадгалж үлдээснээр эвэрлэгийн хэлбэр өөрчлөгдөх өвчнөөс сэргийлнэ. Эвэрлэг бүрхөвчин зүсэлт хийдэггүй учир Smile LASIK нь эдгэрэлт маш хурдан. Цэргийн албаны тушаалтай хүмүүс болон идэвхтэй дасгал хөдөлгөөн хийдэг хүмүүс ч хийхэд нэн тохиромжтой.